Нараан дагаж ханхайдаг өндөр хан улам нь хан энтий, наадам болгон төрүүлдэг морьдон хүртэл хан энтий, цагаан тэмээ төвхтэй чойном хан энтий, цагийг эзэлсэн их хурц пүрдэрж бай хан хэнтий. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Балдангийн отгон тогтоох. Хэнтий нутгийн унган хүү Ядамсүрэнгийн Баярмагнаа нарын хамтарсан минь сайн уу уран бүтээлийн аялан тоглолт. Хан хэнтийчүүддээ арван бодын шаргаан хөлөглөж минь сайн уу ээжээ дуулсаар аян замдаа гарч байна. 2015 оны 1-р сарын 20-нд Цэнхэр мандал, 21-нд Жаргалтаан, 22-нд Өмнөдэлгэр, 23-нд Батширээт, 24-нд Бэндэр, 25-нд Баян-Адарга, 26-нд Дадал, 27-нд Норивлон, 28-нд Батноров, 29-нд Баян-Овоо, 30-нд Баян-Хутаг, 31-нд Галшар, 2 дугаар сарын 1-нд Бор өндөр, 2-нд Дархан, 3-нд Баян-Мөнх, 4-нд Мөрөн, 5-нд Дэлгэрхаанд тус тус тоглоно. Эрхэм та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Тоглолтын дэлгэрэнгүй мэдээллийг 93 13 73 73 93 03 63 63-аас.